Сайн байцгаана уу? Намайг Түши гэдэг. Миний сонголт автан барил. Тэгэхээр сүүлийн үед Монголд бол энэ K-pop гэдэг сэдв бол нилээ хатуухан сэдв болоод байна. Хэрвээ та нар Harry Potter үзчихсэн бол энэ үг бол яг л Voldemort гэж хэлж байгаатай адилхан. Хэрвээ та сошиал дээр K-pop-ын талаар сөрөг зүйл хэлэх юм бол баруун зүгөө өзгөндөө өшөглүүлнэ л гэсэн үг. Монголчсан та нар нэг тотхон шиг харсан баг. Missim rapper TXT гэдэг хамтлагийн нэг гишүүний талаар стори оруулснаар бол сошиал дээр бол нилээн олон хүмүүсийн бай болсон гэж хэлж болохоор байгаа. Гэтэ өнөөдрийн бичлэр хэдүүлээ яах вэ гэхээр ерөөдөө энэ K-pop гэдэг зүйлийг нэг алхам аргашаа алхаад ингээд нэлээ ингээд ажиглая гэж бодлоо. Сайнтай муутай ингээд ярилцаад би бас хөрхөн бас судалгаа хийсэн. Гэтэ би K-pop бол нэг мэддгүй хүн бол биш. Би 10 жил байхсаа ер нь солонгос хамтлагууд ер нь та нар мэдэндээ Big Bang-аас хулаад ер нь K-pop бол Монголд хүчтэй хിവэр л байсан. Сүүлийн үед ер нь бол дэлхийд даяар хүчтэй болж байгаа болохоос. Би юу гэдэг би юу гэж бодсон бэ гэхээр энэ талаар ингээд сайтай муутай нэгж ярьжийч бас ингээд бид нар юмыг арай бодтой харах юм болов уу гэж санагцсан. За тэгээд хэдүүлээ эхэлцгээе. Тэр Монгол дээр ч яав л да хэдүүлээ. Ямар нэгэн хамтлаг байгуулад уран бүтээл хийх гэхэлэр ерөөхдөө л Монголд бол ингээд найзууд араа ч юм уу те сонирхол нэгтэй бүлгэрийн хоорондоо ярилцж байгаа. За хамтлаг нээх үү? Нээ найзаа гэдэг ч юм уу те. Тэгээд ерөөхдөө нээх бол нээлттэй. Тэгээд K-pop дээр л энэ бол шал өөр асууд гэж хэлж болно. Яагаад вэ гэхэлэр та нар K-pop дээр ямар нэгэн хамтлаг харлаа гэж бодоход энэ хамтлагийн ард бол асар том корпорац лейбл юу гэдэг нь том том компаниуд явж яадаг. Одоо чинь би K-pop-ийн дуучин болох мөрөөдлөө гэж хэлдэл тоо. Тэгээд ихэд би эхлээд юу гэдэг нь тэр лейблинг эсвэл entertainment-ийн компани шалгуултанд дээр очино. Шалгуултанд ороод тэнцлэе гэж бодоход одоо дахиад юу гэдэг нь 2-4 жилийн сургалтанд явдаг ба. Тэр бас зүгээрш нэг шалгуултанд бол тэнцэхгүй. Тэр хүмүүс бол зүгээр юу гэдэг нь сайн дуулдаг эсвэл сайн бүжиглдэг хүний бол хайхгүй. Яг одоо юу гэдэг нь төгс гэсэн одоо тоцхол руу ойрхон хүнийг л одоо ингэж шалруулдаг байгаа. За тэгээд дараа нь тэр сургалтаа цөксөлөө гэж бодоё. Бас сургалтын дундуур хүмүүс хасна. Тэр бол ингээд астар өндөр өрсөлдөөн явж байгаа. За би тэр ингээд сургалтаа амжилттай төгслөө гэж. За тэгээд би үнэхээр одоо маш сайн бүжгэлдэг. Миний одоо гадар төрөх төгс одоо юу гэдэг нь те тийм байгаа. Дээрээс наацтай байгаа нэг хамтлагийн гишүүн болоо гэж бодоход маш тийм хатуу гэрээ байгуулдаг гэж байгаа. Тэгээд тэрхүү гэрээнд бол бүх зүйлийг тусгаж өгдөг. Одоо хэдүүлээ бас энэ бичлэгийн дуу тавьцанаас эхлээд наривчилж ярилцсан. Энэ бол маш урт хугацааны зарим бүр 10-15 жилийн гэрээ өгдөг. Маш хатуу найз зөвхөн юу гэдэг залуутай болчлохгүй, идэх хоол, шивээс, үс засалт юу гэдэг те маш нарийн бүх юмыг заагаад өгсөн гэр бүлтэйгээ уулзах цагийг хүртэл хязгаарлан. Тэгээд яах вэ гэхээр тэр гэрээнд гарын үсэг зурж ихсэн цагаас хулаад тэр дуучин тэр одоо уран бүтээлч эн асар том корпорац энэ асар том зүйлийн одоо машины нэгийн хэсэг нь болж хувирдаг гэсэн. Тэгээ би юу гэдэг нь маш их мөнгө эргэлдэг гэдэг нь энэ бол бүр нилээд их мөнгөний талаар ярьж байгаа. Энэ бол зүгээр нэг юу гэдэг нь сая сая доллар биш. Энэ бол тэрбум тэрбум долларын зүйл яригдчихж байгаа. Тэгээ та нарт нэг жишээ авъя. BTS тийм үү? BTS бол өнөөдрийн байдлаар за бараг дэлхийн шилдэг эрэгтэй хамтуудны гэхдээ бол ямар ч эргэлзээ байхгүй. Тэгээ BTS юм байна шүү дээ. Бид нар ингээд ашиг орлого харах юм бол Солонгос улсад жилдээ 4 тэрбум долларын орлого оруулдаг гэж байгаа. Дараа нь нэг сонирхолтой зүйл нь юу вэ гэхээр Солонгост ирж байгаа жуулчдын 7% нь ямар нэгэн байдлаар BTS-тэй холбоотой ивентд оролцох гэж ирдэг гэсэн үг. Одоо юу гэдэг нь тоглолт гэдэг ч юм уу те, фэн уулзалт гэдэг ч юм уу те. Тэгэхээр та нарт төсөөлж байгаа Солонгос 100 жуулчин ирлээ гэж бодоход 7 BTS-ийн нөлөөгөөр ирсэн гэж бодоход улсынхаа бүр ингээд аялал жуулчтай хүртэл ямар амар том нөлөө үзэж байгааг та нар харж байгаа. Тэгээ дараагийн нэг жишээ заая. Энэ бол бүр итгэхэд хэцүүч яа заая. EXO гэж хамтлаг та нар сонсч байсан бах. EXO гэдэг хамтлагийн тоглолт байна штэ. Дэлхийд хамгийн хурдан тасалбар зарагцсанараа одоо Гиннесийн рекорд ивцсэн баг. Тэгээ та нар таах гэдэг үздэ. Энэ хамтлагийн тоглолтын тасалбар хідэн одоо хэр их хугацаанд одоо зарагдсан гэж бодож байна. 67 мянган хүний суудалтай тоглолтын тасалбар 0.4 секундэд тасалбар нь дууссан байна. Тэгээ та нар бодоо 67 мянга гэдэг нь бол нэгдүгээрт энэ бол асар том тоглолт юм уу? Асар том тоглолт юм уу? Хоёрдугаарт 0.4 секундэд. Одоо та нар бодоо энэ хэрвээ би одоо EXO-ийн фэн байгаад хэрвээ би тоглолтын тасалбарыг авахч байгаа бол би ингээд сайтн дээр ингээд яахт ингээд мавс дээр ингээд дарж ингээд тасалбар нь худалдаанд гарах гэж шүү.
Энэ хоцорчлоо. Тэгээд та нар ингээд харахаар улсынхаа эдийн засгт яаж нөлөөлж байгаа нь бол харагдаж байгаа. Тэгээд юу гэдэг солонгосчууд энийг харсан байгаа. Тэгээд яасан бэ гэхээр 2020-24 онд зөвхөн K-pop зориулж K-pop арена, маш том арена одоо цэнгэлдэх барьж байгаа юм билээ. Тэгээд энэ цэнгэлдэх бол зөвхөн яг энэ цэвэр K-pop зориулж одоо барьсан цэнгэлдэх байгаа. Тэгээд үүгээр зөвсгөө одоо хэдүүлээ нэг сонирхолтой юм харъя заяа. Одоо хэдүүлээ YouTube дээрх 24 цагийн дотор хамгийн өндөр хандлттай бичлэгүүдийг харъя. За ингэж явж байгаа юм. За 1-дүгээрт Rings гээд одоо aim шиг prank орсон байгаа. За 200 сая хандлт авсан 24 цагийн дотор. 2-дугаарт ингээ хоёроос хутлаад K-pop, BTS, Dynamite 100 сая хандлт. Тэгээ дараа нь How You Like That, Blackpink. Тэгээ Blackpink хараа. BTS. Эхний 5 байрын 4-т нь K-pop орсон байгаа хгүй юу? Тэгээд нөгөө Albert Taylor Swift Америкийн. Тэгээд буцаад Blackpink. Тэгээд Blackpink. На тэгээд нөгөө Albert Ariana Grande Америкийн. На тэгээд нэг өөр нэг бичлэг заа. Тэгээд та нар харж байгаа ихний 10 дотор байна шүү дээ. 1 2 3 4 5 6. Дэлхийн YouTube дээр хамгийн өндөр хандлт 24 цагийн дотор хамгийн өндөр хандлт авсан 10 бичлэгийн 6-ад нь K-pop бичлэг байгаа байхгүй юу? Тэгээд 10-аас цаашаа явъя заа хэдүүлээ бүр. 11-т BTS. 12-т BTS. 13-т BTS. Би 14-т Taylor Swift. Тэгэд ингээд явж байгаа. 20-т Blackpink. Ингээд ихний хамгийн хурдан хандлт авсан бичлэгнүүдийн 1 2 3 4 5 6 7 8 9 10. Ихний 20 байранд 10 талан тэрчгтээ K-pop бичлэг байна. Тэгэхээр та нар харж байгаа энэ K-pop гэдэг бол зүгээр шний хүмүүс сонсч эхэлж байгаа юм бишээ. Энэ бол аль хэдийн дэлхийг ойрхоод эхэлсэн байна гэдэг юм. Тэгээ үүний хадаад одоо юу гэдэг бидэртэй холбоотой бас нэг сайн зүйл нь юу гэхээр ерөнхийдөө Азуудыг урдлаг одоо энэ дуу талаас үнэлэх одоо тэр үнэлэмж нь эрс өндөр болж байгаа юм л та. Тэгээ энэ бол одоо бидний амьдралд хүртэл маш чухал. Бид нар одоо ингээд өөр орнд би одоо жишээ нь өөр орнд амьддаг хүний үед бол энэ Аз хүмүүсийг одоо үзэх үзэл ерхдөө нэг хим байлаа шүү дээ. Нэг сүүлийн 10-20 жил гэдэг ч юм уу те Аз гэхлээр нэг математиктай сайн жоохон тийм жулдраадуу нэг тийм даруухан ичиг бүрэмхий ичимхий бүрэмхий гэдэг ч юм уу те. Та нар Холливуд дээр ч гэсэн жишээ авахд бол яг ингээд супер баатар гэхлээр нэг шар ааштай эсвэл цагаан ааштай Европ нөө Caucasian face гэж Кавказ царай гэж ярьдаг Монголоор Caucasian face гэж ярьдаг те. Одоо яг тийм одоо шар Европ дүр төрхтэй хүмүүсийг одоо Холливуд дээр ч гэсэн дандаа одоо супер баатаруудын гол дүр сонгодог ч юм уу те. Яг нэг төс гэдэг хөлбөр дандаа нэг Европ шар дүрх байсан. Marvel дээр жишээ авъя л да. Marvel дээр одоо чинь Аз дүр гэж байхгүй тийм Аз баатарын дүр гэж байхгүй. Саяханаас л одоо Marvel дээр шинэ дүр одоо хийгдэж эхэлж байгаа. Тэгэл юу гэдэг Аз Холливуд гэхлээр л нөгөө Джеки Чан, юу гэдэг Брюс Ли, Джейтлигээс хулаад нэг тийм л нэг дүр төрхтэй. Эсвэл юу гэдэг нөгөө даруухан тоондоо сайн тийм дүр төрх байсан бол одоо энэ Азуудыг үнэлэх үнэлэмж нь дагаад бас сайжирсан юм болов. Тэгээ энэ бол Монгол хүн болгонд ихэд хамаатай. Өөр нэг сайдал гэх юм бол бас энэ хүмүүс одоо юу гэдэг нь K-pop-ын их мөнгө олж байгаа ч гэсэн хажуугаар нь бас их мөнгө одоо хандвилдаг сайн одоо санаагаар. BTS-ийн жишээ авахуд сая долларыг одоо Black Lives Matter гэх арьс өнгөний ялгуурлалтын эсрэг санд хандвилсан байгаа. Тэгээд гэсэн чи яасан бэ гэхээр фэнүүд нь BTS Army гэж ярьдаг. Фэнүүд нь сая доллар дахиад нимж хандвилсан байгаа. Тэгээд үүгээр зогсохгүй бас коронавигийн эсрэг бас нэдэ их мөнгө хандвилсан. Тэгээд фэнүүд нь ч гэсэн бас ингэж дагаж хандвилт. Энэ бол юу гэдэг юм маш том нөлөө. Энэ сая сая долларыг ийм сайн зүйлст одоо хандвилж туслана гэдэг бол энэ нөлөөг нь та нар бол харж байгаа. Хэмчлэн та нар харж байгаа K-pop гэдэг зүйл дэлхийд одоо яаж ингэж том эргээр нөлөөлж байгааг одоо сайн сайн зүйл нь хэдүүлээ ярилцлаа. Тэгээ мэдээ сайн талууд нь ярьсан юм чинь одоо нөгөө талаас тутагдал буюу сөрөг талуудыг бас ярилцах нь зүйтэй байх гэж бодож байна. Тэгэхээр K-pop-ийн талаар ярьж эхэлсэн бол K-pop-ийн одоо дуучдын уран бүтээлчдийн сэтгэл зүйн
сэтгэл зүйн хямралыг бол бид нар зайлшгүй ярих хэрэгтэй баг. Өмнө нь түүний ярьсан тийм үү, K-pop идэвхтэй маань дуучид маань өөр энэ асар том корпорацийн нэг үйлдвэрийн нэг хэсэг болж идэг. Тэгээд тийм ч учраас маш их цагаар ажилладаг. Өдрийн 18 цаг 20 цагаар ажиллах нь бол инүүхэнд. Тэгээд энэ бол юу гэдэг, яаж одоо энэ уран бүтээлчийн хөдөлмөр одоо сэтгэл зүйн одоо энерги яаж ихэр шавах уу гэдэг тийм нэг харигс бодлого явж идэг. Тэгээд та нар зарим нь яг боочлоо. Угаасаа нэг хитэн сайд доллар олж байгаа юм чи. Ийм нэр хүндтэй болж байгаа юм чи. Ядартлаа ажиллах одоо юу хүн байх вэ гэж тий. Тэгээд би юу гэдэг, зүгээр ч нэг ядартлаа ажиллах талаар яриаг уу. Тэгээд энэ бол маш сериозны зүйл. Тэгээд та нарт одоо хитэн бичлэг харуулъя. Тэгээд энэ бичлэгийн дээр бол K-pop-ын дуучдад яаж тайзан дээр ухаан алдах, одоо энэ ухаан алдах зүйл ачаал ихсээд ухаан алдах зүйл бол ямар одоо түүнгүү тохиолдсон юм бэ гэдэг та нарт харуулъя. Тэгээд үүнээс гадна бол K-pop дуучдын харилцааг бол маш дээд зэргээр хяндаг байгаа. Тэр ч байтугай эцэг ихтэйгээ уулзах цаг хүртэл гардгүй. Зарим дуучид бүр 4 жил, та нар боддоо, 4 жил эцэг ихтэйгээ уулзаагүй явж байгаа K-pop дуучид хүртэл бичлэг үтж яхад байсан. I saw fans a lot and I love seeing fans, but I didn't get to see my family much or I didn't get to see them at all actually during my time when I was a K-pop idol. I didn't see my mom in 4 years. Thank you.
Тэгээ мэдээж K-pop гэж ярихлаар яг одоо мис заслын дарамт гэдэг зүйл бол маш одоо энэ K-pop-ийнд өөрсдөд нь бол маш хүн дээр дусдаг. Тэгэдэл өмнө ярьсан тийм үү? Энэ асар их өөрсөлдөн, энэ хэдэн мянган залуучууд хоорондоо өөрсөлдж байгаа тохиолдолд энэ төгс байх гэдэг зүйл рүү ойртохын тулд зайлшгүй одоо мис заслын хаалгаа хийлгэхээс өөр аргагүй болдог. Зарим бүр өөрсдөө хүссэндээ ч хаалгаа хийлгэдэг. Цаанаасаа бүр ингээд төгс байх ёстой гэсэн юм дарамт дээрээс зайлшгүй хийлгэж карьераа аврахын тулд зайлшгүй одоо биендээ мис хүрэхээс өөр аргагүй болдог. Энэ талаар ин K-pop-ийн шалралтын тэнцээд ингээд сургалтанд сууж исэн нэг охины ярианаас та бүхэнд хүргэе. If you're wondering about plastic surgery, because I mean, I know some of you guys might be wondering about that. I haven't had anything done yet. I was supposed to. If I were to renew my contract with them, I would have to get it done the following year. My company, they wouldn't tell you when you're going. They'd just send you there. They were about to do my nose and my jaw because apparently in Korean standards, I have a pretty big face and a very big nose. Тэг гаднах төрхөөр зөвхөн юу гэдэг царай гэдэг ч юм уу? Биш. Биний жинг хүртэл одоо юу гэдэг ингээд тодорхойлсон байдаг. Жишээ нь 110 паунд буюу одоо 50 кг-аас илүү гарсан хүнийг бол энэ 50 кг гэдэг зүйлийг бол айгүй хатуугаар заасан байдаг. Эмхтэн хүмүүс бол энэ 50 кг-аас илүү гарсан тохиолдолд бол баг K-pop-ийн карьер нь баг боломжгүй гэж хэлэхэд бол болно. Тэг үүнийгээ дагаад хоол хүнснээ хүртэл хяналт тавьж байгаа биш л үү? Би зөндөө харсан. Бас хараад жоохон ийвгүй заяа ингээд менежерүүд нь хоолыг булааж аваал те. Тэг би та нарт ямарсан харуулъя. Тэгээ дараагийн түвшний хяналт нь юу гэдэг вэ? Энэ хяналт бол зөвхөн юу идэх, ямар харагдах биш. Энэ бол юу ярихаас хаваалаад энэ K-pop-ийн дуучид бол энэ асар том хариуцлага, асар том юу гэдэг нь бизнесийг төлөөлж идэг учраас юу ярих одоо үзэл бодлын хүртэл байнгын хяналтанд байж идэг. Тэрч байтугай одоо хүү хүний характер нь хүртэл ингээд цаанаас нь ингээд чиглүүлээд өгч нэ гэсэн үг. Юу гэдэг одоо жишээ нь амьдрал дээр ингээд нэг айгүй игдүүтэй дуучин байлаа гэж бодоход одоо яг ингэ тэр игдүүтэй зан аашинд нь үзэгчд татагдживэл цаанаасаа энтертайнментийнхэн наад зан аашч нь хүмүүс аюу дуртай биш гоё улам игдүүтэй бай гэдэг ч юм уу те. Тэгснээр яг тэр уран бүтээлч нь бол илүү нэг өөрийнхөөрөө чөлөөтэй байх гэдэг зүйлээ алдна. Und immer wieder werfen sich die Anfang 20-Jährigen unsichere Blicke zu. Sie wissen, sie dürfen nichts Falsches sagen. Wir genießen jeden einzelnen Tag und sind so glücklich und dankbar für das, was unsere Fans uns geben. Und auch wir dürfen nichts Kritisches fragen, werden immer wieder unterbrochen. Am Tag damit beschäftigt, ihre Tanz- und Gesangsperformance zu optimieren. Da geht es dann auch darum, dass das Privatleben natürlich darunter leidet. Als wir sie darauf ansprechen, spielen sie das Ganze herunter. Wir haben 7 Jahre an unserer Performance gearbeitet. Es gab natürlich eine lange Zeit, in der wir unsere Eltern nicht sehen konnten. Aber wir haben ja uns, sind eine neue Familie. Und wieder werden wir aufgefordert, mehr über die Musik von Blackpink zu sprechen, statt über ihr strenges. Энэ бол буцаад нөгөө сэтгэл зүйн эрүүл мэнд гэдэг тал руу орж байгаа. Одоо чи над дээр чи яхад бол би бол хүснэ ярина тийм үү. Камера асааж байгаа л хүснэ ингээд сууг дээрэд. Миний үзэл бол миний үзэл бодол, миний дээр ямар нэгэн захирал гэдэг юм уу, entertainment том компани, корпорац гэдэг байхгүй. А хэрвээ та нар төсөөлдөө намайг дээрээс ингээд хянаад түшгээ чи тийм ярьчихгүй чи K-pop-ийн сөрөг талыг ярьчихгүй шүү. Чи зөвхөн одоо сайн чандр, сайн талууд нь ярих гээд одоо намайг ингээд барьчих юм бол би одоо дарамтнд байна гэсэн үг тийм үү? Би өөрийнхөө үс бодлоо илэрхийлж чадахгүй. Т
Тэгэхээр K-pop урлаг ийм том урлаг болоход бол K-pop фенүүд бол мэдээж маш том нөлөөтэй. Энэ олон сая сая юу тэрбум доллар энэ олон хандлтуудыг мэдээж K-pop-ийн фенүүд нь л бүрдүүлж байгаа. Тэгээ K-pop-ийн фенүүдийг бол stan гэж нэрлэдэг. Гэтэл ингэ судлаад үзэхээр stan гэдэг үгний яг үүсэл гарлан айгүй сонио. Та нар Eminem-ийн stan гэдэг дууг мэдвгүй? Одоо тэр stan гэдэг дууны клипнийхэн цохол нь юу вэ гэхэлэр Eminem-ийн фэн эрэхтэн Eminem руу захаа бичсэн байна л да. Eminem зөрүүлээд одоо фэн рүүгээ захаа бичээгүй учраас тэр одоо фэн залуу нь жирэмсэн эхнэрээ одоо эхнэрийнхээ амийг хөнөөж байгаа тийм нилээн харанхуу тийм цохол гардаг. Eminem яагаад stan гэж нэрсэн бэ гэхэлэр stalker буюу одоо stalker гэж ярьдэн шүү дээ. Одоо ямар нэгэн хүнд донтоод гэдэг юм уу те тэр хүний ингээ байнгын дагаад мөрдөөд явдаг хүмүүсийг stalker гэж нэрлдэг. Тэгээ эхний stan гэдгийнх нь эхний үг нь болохоор stalker. Тэгээд AN болохоор fan гэдэг нэртэй. Тэгээд нэрлэх юм бол stalker fan буюу одоо тийм донтсон тийм fan гэсэн утгаараа орж байгаа. Би яг үгнийх нь гарт үүсэл нь бол ийм шүү. Тэгэхээр яг солонгос одоо K-pop fan-ууд дээр бол stan гэдэг нь бол тийм утгатай биш. Ерөнхийдөө K-pop-ийн фенүүдийг stan гэж нэрлэдэг. Зүгээр та нарт гарал үүсэл нь жоон сонирхолтой санагдаж магадгүй гэсэн утгаараа хэлж байгаа. Тэгээд мэдээж K-pop-ийн хар бараан зүйлсийн талаар ярих юм бол Saison буюу би зүйлж байна. Saison буюу одоо энэ одоо fan гэж байна. Одоо чинь юу гэдэг хэдүүлээ ингээд нэг хэмжүүр гаргал та. Одоо юу гэдэг K-pop-ийн гоё дуу гаргахаар сонсдог хүмүүс байгаа тийм одоо над шиг гэсэн үг. За тэгээд K-pop-ийн яг фенүүд яг бүр үнэнч фенүүд тийм үү. За тэгээд ингээд энэ фен шүтэх гэдэг зүйл хитрхээрээ ин сезон буюу одоо энэ бүр хитрхи галзуурсан одоо солиорсон гэж хэлж болохоор тэр фенүүдийн нэг бүлэг байдаг. Тэгээд энэ сезон гэдэг нэртэй энэ фенүүдтэй K-pop-ийн фенүүд нь бас дургу. Яагаад вэ гэхэлэр энэ сезон гэдэг фенүүд бүр ямар ч хамаагүй аргаар K-pop-ийн одоо тэр шүтдэг дуучныхаа анхаарлыг татаж тэр дуучныхаа дуурсамжинд нь ямар ч хамаагүй аргаар одоо үлдэх зоригтой тийм бүлэг фэн гэж хэлэх бол хэцүү. Яг нь сезон гэж нэрлдэг. Яг хэдүүлээ шууд сезон гэж явчих заяа. Тэгээ энэ хүмүүс яг тийм аимшигтай муу нэртэй гэдэг хэдүүлээ. Харцгаая. За эхний жишээ нь юу вэ гэхээр байна шүү дээ. Гэрт нь хулгайгаар орж ямар нэгэн зүйлийг хулгайлдаг. Хэрглэжсэн ямар нэгэн зүйлс байгаа. Тэгээ бүр доктор өмдгийг нь хулгайлжсэн тохиолдол хүртэл гарсан байгаа. Тэгээ түүгээр зогсохгүй заяа. Гэрт нь ороод гэргийнх нь хувцсны шүүгэнд ямар нэгэн шүүгэнд нь хүртэл ноогддаг гэж байгаа. Та нар төсөөлтөө та нар ингээ K-pop морон бүтээч байлаа гэж гэртээ ингээ байсан чинь хувцасныга шүгэг юм бол дотор нь их фэн чинь зөвч юм яах вэ? Тэгээд дараагийн энэ сезон фэнүүдийн нэг одоо шинжний юу вэ гэхээр сошиал дээр ялангуяа Twitter дээр одоо K-pop-ийн сөрөг талыг дурдсан одоо хүн болгоныг одоо яг ажилдаа байгаа юм шиг цаа. Яг ажиллаа хийж байгаа юм шиг өглөөний 9-өөс оройн 5 одоо яг ажиллаа хийж байгаа юм шиг тогтмол өдөр болгон сошиал дээр хүмүүс рүү дайралт хийдэг. Энийний нэг осолтой юм нь юу гэхээр энэ K-pop toxic fan-ууд өөрсдийн гэсэн нэр зураг байхгүй. Одоо юу гэдэг нь дуртай K-pop дуучныхаа зургийн профайл дээр тавиал, нэг ямар ч хамаагүй нэр тавьчих. Тэг хинч мэдэхгүй. Юуч хүнийг сүрдүүлсэн, юуч хүнийг доромжилсан, тэр хүнийг одоо барихад аюу хэцүү болгож байгаа байхгүй. Тэг Twitter дээр бол бүр энэ K-pop-ийн toxic fan-ууд бол алдартай. Тэг би өөрөө Twitter-ийг хэрэглэдэг болохоор сайн мэдэхгүй байна. Тэг энэ Samsung fan-ууд өөр яадаг вэ гэхээр штэ. Өдөрт 400-аас 800 доллар байж тээ. Такси бариад дуртай дуучнаа дагдаг гэж байгаа. Такси өдрөөр түгээслээд тэгээд тэр дуучин одоо шүтдэг K-pop дуучин хаашаа явах вэ? Аль үсч орох, аль тоглолтод очих, аль ярилцлагад очих бүх газруудын магадл гаргаад ингээд тагаж явдаг гэж байгаа. Тэгээд бүр болоог үзээ юу. Энэ хүмүүс альбаар үүрэн телефоны операторын газар ажилд ороод дуртай дуучныхаа дугаарыг одоо хэрэгэлдэг усны дугаарыг олж аваад тэр дуучид руугаа залгаж эсвэл мессеж бичдэг гэж байгаа. Тэгээд K-pop-ийн дуучид одоо юу гэдэг дугаараа байнга сольдгол юм байна л да. Тэгээд дугаараа ингээд байнга солиод ахад л бүр ингээд энэ сезон фэнүүд нь бүр ингээд дагаад stalker-тод яваад идэг гэж байгаа. Та нар бодоо амар хүмүүс ингээд мессежэл ингээд тайван байх га дугаараа арай гээд солиод суусан чи мессеж ирэл ингээд харсан чинь хүүшээ яагаад дугаараа солилцсан юм бэ гэдэг ч юм уу те. Шууд ямар дугаар солилцсан мэд гэсэн. Тэгээд бас болоогүй. Яад үгүй гэхэлэр зүтгэ дуушныхаа зөвхөн зургийг өөртөө үлдээхийн тулд нууцаар гэрт нь эсвэл гаражинд нь K
камер наад гэж байгаа. Өөрөөр хэлбэл ерөнхийдөө энэ хувийн орон зай гэдэг зүйл бол баг байхгүй болчихно гэсэн үг. Тэгээ та нар эдрийг юу ямар аамир юм бэ гэж бодож иж магадгүй. Энэ бол эхэлж юм. Одоо хэдүүлээ жинхэнэ хар бараан зүйл рүү орё. Энэ сезон фенүүд зарим нь шүтэг дуучин руугаа зусаараа захаа бичдэг гэж байгаа юм. Та төсөөлдөө бие зүсээ тэр зусаараа одоо хайртай дуучиндаа одоо шүтдээ шүү гэдэг дэмждэ шүү гэдэг ч юм уу тийм захаа явуулна гэсэн үг. Тэгээ бас болоогүй заяа. Зөвхөн бие зүсэж захаа бичгээс гадна энийг ярих ёстой үг би мэдэхгүй байна. Сарын тэмдгийн зусаараа захаа бичиж явуулдаг байна. Тэгээд бас болоогүй зоо. Энэ сезон фенүүд ямар ч хамаагүй аргаар тэр шүтэг дуучныхаа анхааралд өртөхөд байгаа шүү дээ. Тэгээ яд гэхээр бүр шүтэг дуучид руугаа хүртэл сүрдүүлэг дормжлууд илгээд гэж байгаа. Тэгээ бүр BTS-ийн тоглолтын үеэр одоо Нью Йорк болох тоглолтын үеэр тоглолтын дээр нь буутай очно гэж сүрдүүлээд буутай зургаа Twitter дээр тавьж одоо BTS-ийнхний сүрдүүлсэн байгаа. Нэгэн тоглолт нэр чи очоод чамаа буудна гэж шүтдэг дуучин руугаа тийм зураг явуулж ин гэсэн. Энэ дараагийн үйл явдал нь бол бүр next level заа. 2006 онд байж тээ. Юн Хо гэдэг дуучин маха дуучинд нэг фин зүржин шүүс өгсөн юм байна л да. Тэгсэн чинь тэр зүржин шүүсийг уугаад Юн Хо бол айгүй толгоо нэргээл ингээл шууд ухаалдж унсан байгаа. Тэгсэн чинь яасан бэ гэхээр байж тээ. Тэр фин сезон фин тэр зүржин шүүсэнд супер цавуу холиод уулгцсан байна. Тэгэд бүр түргэн дуудаад баг уух шаху болоод тэгэд энэ бол та нар харж байгаах энэ бол солиор л энэ бол яалчгүй энэ сезон фенүүдэд яг энэ бүлэг фенүүд бол K-pop-ын дургу байх нь бол энэ бол арахгүй K-pop-ын ч ер нь хин дууртай байх. Энэ бол баг санаатай аллахын шинжтэй үйл гэсүү. Тэгээд зарим нь яадгүй гэхээр энэ худал мэдээллүүд сошиал дээр одоо энэ интернетээр аюулгүй дэлгдэг. Тэгээд худал мэдээллүүд илгэснээр тэр дуушныхаа карьерт нь сүргээр нөлөөлнө гэсэн. Одоо чинь юу гэдэг вэ? Хүнтэй болож болохгүй гэсэн хамтлагийн нэг дуушны өөр дуучинтай нийлүүлэгч гэдэг юм уу те? Эсвэл хуурамч бичлэг, зураг эвлүүлж тавих гэдэг ч юм уу те? Одоо нэг ёсондоо entertainment дуучин хоёрын хооронд нь яс хайж карьерийн унгаах зоригтой финүүд гэсэн үг. Тэгээд түүнээс гадна зөндөө итгэхэд хэцүү юм байгаа маань. Нэг K-pop дуучин 0 ороод бийцаад шээсэн юм байл та. Тэгсэн чинь нэг галзуу фэн ороод шээсэн аваад интернет дээр дуудлах худалдаанд оролцсон гэж байгаа. Нэгэнтээ одоо шүтдэг дуучных нь шээсгээд ингээд интернет дээр зарсан байна. Тэгээд та нар боддоо энэ фэн гэж одоо дэмжих гэсэн утгатай ийм зүйл маань бүр ингээд хит ямар нэгэн зүйл одоо мэдээж хэмжээс хэтэрхээрээ бүр ингээд муугаар нөлөөлөх юм уу? Энэ бол зүгээр л цэвэр солиор л энэ бол эрүүл зүйл биш тийм үү? Тэгээ мэдээж үүдийн энэ аимшигтай зүйл төр байгаа K-pop дуучид ч гэсэн сэтгэл зүйн мэдээж навс унтах нь гарцаагүй тийм үү? Сэтгэл зүйн нас унахтай холбоотойгоор дараагийн бүлэг буюу энэ амиа хорлтын асуудал маш хүндээр тусагдж байгаа. Тэгээ та нар ингэ боддог хүн ингээл хөдөлмөрлж байгаа л нэг шалгуулсан тэнцэл арай л гэж ингээл явж байгаа л нэг хамтлалт ороод тэгээл хамтлалт ороод гэрээ хийгээл энэ нэг ачаалтанд ороод тэгээл энэ нэг ачаалт дэр нэмэл энэ сезон фенүүд гэдэг ч юм уу тэгээ энэ галзуу фенүүдийн үйлдэл тэгээд энэ нэг ачаал энэ сэтгэл зүйн одоо цохилтуудыг бол энгийн хүн төсвөрлөж гарах бол хэцүү. Тэгээд энэ утгаараа бол энэ амиа хорлолт гэдэг зүйл бол Солонгост бол маш өндөрт явагдаж байгаа. Тэгээд юу гэдэг энэ амиа хорлолт гэдэг зүйлийг бас зөвхөн K-pop-тэй холбох нь бол жоохон онцгүй. Энэ бол юу гэхээр одоо бид нар ингээд Солонгост мис засал айгүй их хүмүүс хийдэг гайхдаг тийм үү. Тэгээд сайн хажуугаар сар гэхээр энэ Солонгост яг энэ нийгэм талаасаа шахалт дарамт гэдэг ч юм уу те. Одоо юу гэдэг энэ бас зөвхөн хувь хүний хүслээсээ гадна нийгэмээс энэ их юудын карьерийн өрсөлдөөн донд нийгэмээс энэ одоо байгаас илүү байх ямар ч хамаагүй хараар илүү байх гэсэн юм дарамт шахалт ирдэг учраас гоо сайхны хагалгаа гэдэг зүйл бас нэлээд өндөр байж болох юм гэж зүгээр би зүгээр гэж харсан л та. Би одоо би танах энэ харамсалтай том сэдв болохын амиа хорлол гэдэг тал дээр одоо хэд хэдэн жишээнүүдийг танарт үзүүлье. Тэгэхээр 19 оны сүүлээр сүүлий гэдэг нэртэй K-pop бод сэтгэл говтралд ороод амиа хорлсон байгаа. Сүүлийгээд энэ бодвол тухайн үед бол нэлээ бас том K-pop бод байсан юм шиг байна. Тэгээд ерөнхийдөө сошиалор ирсэн дарамтнаас болж
амиа хорлсон. Тэгээ хамгийн аимшд нь юу гэвэл вэ штэ. Сүүлийн нас барсныхан дараа нь хүртэл сошиал дээр нь энэ доромж сүрдүүлгүүд бүр эрсээр байсан байгаа. Өөрөөр хэлбэл нас барсныхан дараа нь сошиал дээр чи эртхэн нас барах ёстой байсан гих зэрэг комент, чат юунууд бол захаанууд бол бүр ирсээр байсан байна. Тэгээд түүд удалгүй түүний дараа Гүү хаана гэд одоо түүний сүүлийнхээ дуучны найз нь амиа хорлсон байна. Тэгээд Гүү хаана болохоор хідэн сарын өмнө бас амиа хорлох гэж оролдож исэн. Тэгээд шалтгаан нь юу байсан бэ гэхээр одоо хуучин найз залуу нь хувийн одоо хоорондынхаа харилцааны бичлгүүдээ одоо сошиалор цацаад тэгээд сошиалтэр бол амар их үзэн ядал тавсан байна. Тэгээд тэр одоо сошиалтэр их үзэн ядалтай дийлэхгүйгээр одоо амиа хорлох зам бол цорган зүйлсэн зам гэж үзээд амиа орсон байна. Тэгээ түүнээс гадна бас нэг K-pop-ын харанхуй зүйл нь юу вэ гэхээр энэ спонсор гэдэг нэрийн төлөөр биеийн үнэлэлт гэдэг зүйл бас нэлээ. Бүрний хэсэг бол энэ бол бүр амар том сенсац болж исэн. Одоо юу гэдэг энэ том лейбл энэ entertainment-ийн компаниуд бас цаана спонсор компаниуд байгаа ш. Тэгэхээр яад үзсэн бэхлээр тэрхүү одоо зарим K-pop дуучдыг тэрхүү спонсорын компаниудын захирлуудтай нь одоо ажлын уулзалт гэсэн нэрийн дор уулзуулж хооронд орвол заримтай нь хүчээр билгийн харьцаанд оруулдаг байсан байна. Тэгээ одоо жишээ дурдахт бол 2009 онд John J. Yoon гэдэг одоо 29 настай эмэгтэй спонсор гэсэн нэрийн дор 31 эрэгтэй хүнтэй хүчээр дотны харилцаанд оруулсан байна. John J. Yoon амиа хорлохоо өмнө 7 хуудас гэрээслэл бичгтээ тэрхүү 31 хүний нэрийг бичиж 29 насндаа амиа орсон байна. Дээр нь хэргийг сүхэж үзэх юм бол бас нэлээд явдлаа. Тэр 31 нэр дотор нь айгүй том том нэрнүүд байсан учраас тэр гэрээсэл нь хүртэл ингээд алга болоод буцаад олдоод тэгээд энэ хэргийг үйлцэн хүмүүс нь айгүй баг ял оноогоод нэлээд шудраг бус явагдсан байна. Дараагийн жишээ 2013 онд Open World гэдэг нэртэй entertainment хин захирал 11 эмэгтэй дээр хүчрхийл үйлц юулмаас 6 жилийн хойрх ял авсан байна. Тэгээд гинхэнсэн зэрэг айс ер нь ингээд яг ингээд ухах юм бол маш их зүйлс байлээ. За тэгээд эцэст нь бид нэр ямар дүгнэлт хийх вэ? K-pop бол дэлхий дээр маш том нөлөөтэй соёлын нэг хэсэг. Энэ маш том соёл бол эсвэл цав цагаан, эсвэл хав хар биш. Энэ дотор бол эрэг зүйлч маш их байна. Сөрөг зүйлч бас түүнийгээ дагаад баггүй байгааг бид нар харлаа. Тэг мэдээж миний бодлоор эрэг тал нь хамаагүй илүү байгаа ч гэсэн бид нар сөрөг талыг харахгүйгээр зөвхөн эрэг талыг харах юм бол бид нар өөртөө сохорно. Тийм учраас бид нар ямар нэгэн зүйлийг дүгнэхийн тулд олон талаас нь харах хэрэгтэй. Сайнаас нь хараад, муугаас нь харж сурах тэр чадвар бол маш чухал. Гэтэ нэг зүйл баталгаатай үнэн байгаа нь юу вэ гэвэл бидэнд өнөөдөр K-pop-оос сурлах зүйл бол маш их байна. Өөрийн орны соёл гэдэг зүйлийг яаж үр нөлөөтэйгээр бусдад таниулах уу? Яаж дэлхийд даяар энэ соёлоороо хүмүүсийг татах уу, тэ? Бид нар ингээд анзаараад тахлаар улс орны хөгжил гэж ярихаараа юу гэдэг вэ? Зөвхөн одоо улс төрд 76 Avengers, тэ? Аврагч гарч ирээл зүгээр улс орныг гоё болгоол зүгээр бүх зүйл аз жаргалтай төгснө гэж төсөөлдөг. Ясэм дээр одоо ингээд бид нар ингээд K-pop дээр жишээ харах юм бол юу ч хийсэн зүгээр л хийсэн юм а чанартай хийхэд л улсынхаа эдийн засаг нэр хүнд ямар эргээр нөлөөлж байгааг бид нар харж байна. А тэг хэдүүлээ гоц хэдүү мартцсан байна. За тэг буцаад хэдүүлээ Miss Amy-ийн жишээ рүү ороход яг зүгээр миний бодлоор бол Miss Amy гаргасан яг тэр жижигхэн сторийн дээр гаргасан алдаа нь юу вэ гэхлээр яг хүний гаднах төрхийг л шүүмжилсэн нь бол алдаа болж хувирсан. Тэгэлж хувирахч яг юу нь бол алдаа байсан. Тэг мэдээж хүн болгон өөртөө үзэл бодлыг илэрхийлэх хэрэгтэй. Би гэсэн үзэл бодлоо илэрхийлж гээд гэтэл үзэл бодол илэрхийлэхэд бас нэг хязгаар байгаа л та. Тэр хязгаар нь юу вэ гэхээр одоо хүний доромжлох гэдэг ч юм уу те. Хүний гаднах дөрхөөр нь шүүмжлэх гэдэг бол тэр хязгаарыг давж ийн гэсүү. Гэтэл зарим хүмүүс бол энийг бүр хитрхи юу гэдэг бэлгийн хүч хийлэл гэж дүгнжилээ. Миний бодлоор бол энд ямарч бэлгийн хүч хийлэл байхгүй. А гэхдээ нөгөө талаараа мас юуг ойлгох хэрэгтэй вэ гэхээр бид нар бүгд эх хүмүүс тийм үү? Эхний ээлжинд. Хоёрдугаарт юу вэ гэхээр олонний танил хүмүүс ч гэсэн юу гэдэг энэ алгийнхын чинийхэн уцснасаа өөрөө үс бодлоо илэрхийлээ. Тэр нь ингээд буцаагдж болохгүй. Одоо үг хэлвэл яа нэг зүйл үгээд нь шүү дээ. Нэгэд хэлсэн үг юу вэ? Үг хэлвэл яаж болохгүй вэ гэдэг. Тэрийг мартчихжээ. Ямар үг гэдэг вэ? Одоо Монголын олон дагштай хүмүүс гэдэг ч юм уу те. Энэ хүмүүс
саяхан юу гэдэг нь сүүлийн хэдэн жил гар утснаас хэдэн мянган хүний одоо үзэл бодол тарих руу шууд ингэж өөрийн үзэл бодлоо илэрхийлдэг болсно бол сая сүүлийн л хийдгэн жил тийм үү? Тийм учраас юу гэж хэлэх гээд байна вэ гэвэл ядаж бид нар хүмүүст алдах боломжийг нь өгье тий. Суралцах боломжийг нь өгье. Жохон тайван байцгаая тий. Мэдээж Монголд хэрвээ та Монгол хүн бошд төрсэн бол хүссэн дууга сонсож хүссэн шашнаа төшөвтөж хүссэн зүйл дээр санд бодлоо илэрхийлэх эрхтэй. Гэтэ бид нар энэ K-pop дээрс жишээ авахад бид нар энэ сайн зүйлсийн суралцах хэрэгтэй шүү тий. Энэ Sesong Fan гэж ярьсан тийм үү? Энэ солонгостой хүртэл энэ асуудал үүсгээд байгаа энэ Sesong Fan-уудын одоо энэ toxic зүйлийг нь ядаж дөөрэхэ болио тийм үү? Сайн зүйлсийг нь хөтүүлээ. Дөөрэцгээ юу гэдэг нь нэг K-pop дуушны хараад мөнхөө хүн шиг юмнууд гэхийн оронд ядаж би энэ хүмүүс шиг ухаан алдталтлаа ямар нэгэн зүйл дээр хөдөлмөрлөж үүснүү гэж өөртөөсөө асуух тэр ухамсарл хэрэгтэй бах миний бодлоор. За тэгээд олон цаг сууж хийсэн бичлэг маань танарт таалагдсан байх гэж найд чинь. Хэрвээ тийм бол лайк дахаад тийм мартаарай. Тэгээд дараа юм чи тэр улам сонирхлоо бичлүүдийг хийх. Хичээх болно. Дараа юм чи тэр уулзтлаа. Түр баяртай залуусаа.